Монцаа агентлаг мэдээлж байна. Аймгийн засаг дарга Мөхнасан, орлогч дарга Болормоо нар, аймгийн нэгдсэн эмнэлгийн хүүхдийн болон дотрийн тасгаар орж томоо төс төвчний одоогийн нөхцөл байдлаа танилцлаа. Нэгдсэн эмнэлгийн дотрийн тасаг 52 орны хүчин чадалтайч томоогийн дэгдэлт их байгаатай холбоотойгоор 73 өвчтөн хэвтээ эмчлүүлж байна. Хэвтээ эмчлүүлэгчдийн 22 нь уушигны хатгалгаатай байгаа ба өдөрт 4-5 хүн хатгалгаатай хүндэрсэн байдалтайгаар ирж яаралтайгаар хэвтэж байгааг дотрийн тасгийн эмч гэрэл туяа хэлж байна. За ер нь бол энэ томоогийн хатгаа томоогоор өвдөд яг томоогийн вирусийнх нь одоо яг эд үеийн өнгөрөө тэгээ томоогоор хүндэрж томоогийн хүндрэл нь хатгаа болж хүндэрж орж ирж байгаа хүмүүс нилээдгүй байгаа. Өдөртөө бол 4-6 хүн яаралтайгаар хатгаатай амьсгалын дутагдалтайгаар дотрийн тасагт хэвтэж байна. Одоо яаралтчгүй одоо ийм нөхцөл байдалтай уялдуулаад ороо нэмхээс өөр аргагүй болоод манайхаар одоогоор 15 ор дэлгэцсэн байдалтайгаар 73 үнтэй ажиллаж байгаа. За үзлэгээ өөрөө болон уламжлалтын хоёр палатыг бол нэмэлт ор тавьсан байдлаар ажиллаж байна. Хүүхдийн тасаг нь 33 ортойч өнөөдрийн байдлаар 70 хүүхдийг хэвтүүлэн эмчилж байна. Хүүхдийн тасагт нэг ээлжийн сувлэгчдээр нэмэж 3 сувлэгч ажиллаж байгааг нь. Хүүхдийн тасгийн эмчи хэлснээр хүчил төрөгчийн аппарат болон агааржуулалтын системийн мотор эвдэрсэн учраас агааржуулалтгүй байгаа гэв. Аймгийн удирдлагуудын зүгээс аймгийн нэгдсэн эмнэлэгт 5 хүчил төрөгчийн аппарат, маскны хэрэглээнд 200 сая төгрөг, аймгийн хэмжээнд 20 ширхэг зайнаас халуун мэдрэгчийг тус тус шийдвэрлэхээр боллоо. Мөн хүүхдийн тасгийн агааржуулалтын хэвийн үйл ажиллагааг хангах зорилгоор агааржуулалтын системийн моторыг шинжилж өгөхөөр болсон байна. Тэгээ энэ дээр эмнэлгийн маань дотоод нөөц боломжоороо одоо хоёрыг шийдэж байна. А дээр нь одоо аймгийн засаг даргын нөөцөнгөөс бид нар бас 5 хүчил төрөгч өтөрглөгч асуудлыг бас шийдэж өглөө. За дээрэс нь бас энэ зайнаас халуун хэмжигч энийг бас нийтдээ 20-ыг одоо аймгийн засаг даргын нөөцөөр шийдэж байна өнөөдөр. А ингэснээр бид нэр аймгийн нэгдсэн эмнэлгээ бол сум болгоныхаа бас эрүүл мэндийн төвүүдийг хангаж байна. Ингэснээр одоо эмнэлгээр орж байгаа, гарж байгаа, ирж байгаа хүмүүсийн халууныг бас одоо зайнаас хэмжээд байх. Энэ хэмжээгээр өндөр халууралтай байна уу гэдгийг шийдэж байх. Ийм боломж олцоог бас үрдүүлж ажилнаа гэд энийг бас одоо өнөөдөр бас шийдэж байгаа. Саяус одоо явж байхад хүүхдийн дасгийн маань бас агааржуулалтын мотор шатчихсан юм асуудал байгаа. Энийг ч бид нэнтэй хамтдаа шийдэж явна. За цаашдаа бидний бас нэг авч хэрэгжүүлэх гэж байгаа ажил бол бид энэ маскын ханган гэдэг зүйл бас муу байгаа. Ялангуяа одоо иргэдийн хэмжээнд аймгийнхаа нийт хэмжээнд одоо маскын ханганд тааруу байна. Тийм учраас бид нар зөвхөн одоо дотооддоо гэлтгүүгээр Солонгостой бас ажиллаж амжирж байгаа улсуудаа бид нар бас холбоо тогтоож байна. Тэндээс гайгүй одоо масок одоо хямдралтай үнээр хямд өртгөөр аваад ирээд эндээ бас одоо маскынхаа хангамжийг докторжуулах энэ нөөц боломжийг бид нар судалж байна. Нааштай хариу гарч магадгүй бид нар бас ямарсан саналаа тавьчихсан байж байгаа. Тэгээ энэ хэмжээнд одоо хангамж ажиллах нь бид нар одоо 50,000-аас 100,000 маскыг Арангай аймагт оруулж ирээд тэгээд иргэдийнхээ одоо хэрэглээ хангамжийг одоо зохицуулаад байх ийм боломж олцоог бид бас судалж байна. Энийн шийдвэр бас ойрын хугацаанд гарах бах. Тэгээ ингээ хангамжаа сайжруулцвал эхний ээлжинд бид нар ямар ч бас энэ халдвар хамгааллын асуудлуудаа бас шийдэд явах ийм боломж олцоог бас бүрдүүлж ажиллаж байгаа. А дотрийн засагтэр үндсэндээ 20 ор өргөтгөөд явж байгаа. За өнөөдрийн байдлаар дотрийн засагт гэхэд яг хүнд өвчтөн 8 байна. Тэгэхээр энэ хүмүүс дээр бол одоос нэмэлт хүч гаргасан. Өнөөдөр дотрийн засагтэр нэг сувлэгч, нэг ихэмч бол нэмэлтээр ажиллаж байгаа. Ийм ерөнхий бодиттой байдал бол байна. Цаашдаа бол яг энэ томоогийн хүндрэл бол одоо буурахгүй үргэлжлүүл бас эмнэлгийн үйл ажиллагаа нэлээд бас дарчаалтаа болж ирэхээр ийм байгаа. Тэгэхээр энэ дээр бол бид нар орны зохицуулалт хийгээд зарим тасгийн чиглүүргийг өөрчлөх ийм одоо зохицуултуудыг хийж ажиллаж байна. За түүнээс гадна шинээр гарч байгаа энэ коронавирусын одоо Монгол улс өндөр эрсдэлтэй гэсэн ийм эрсдлийн зэрэг шилжсэн учраас одоо өрлөн сэргийлэх хариу арга хэмжээний ажил бас ингээд явагдаад байж байна. Эрүүл мэндийн алба битгэгдсэн байгаа, штаб байгуулагдсан, 24 цагаар жижиг гараад ажиллаж байна. За түүнээс гадна яг одоо халдварын сэжигтэй болон болцоо тохиолдол ороод ирэхэд яаж тусгаарлах вэ? Яаж одоо тэр хүнийг үзэж оншлох вэ? Тэгээд яаж шинжилгээ авах вэ? Улмаар тэр хүмүүсийг яаж шилжүүлэх вэ? Тусгаарлах вэ? Эмчилгээг яаж эхлүүлэх вэ гэдэг бүх бүлтгэл ажлууд бол хангамтж байгаа. Томоогийн дэгдэлт их байгаатай холбоотойгоор хүүхдийн тасагт хэвтэн эмчлүүлж байгаа хүүхдүүдийн 67-05 хүртэлх насны хүүхэд байна. Нэгдсэн эмнэлгийн хэмжээнд өөрсдийн дотоод нөөц боломжийг ашиглан 100 ор дэлхэн өвчтнүүдийг хүлээн авч ажиллаж байна хэмээн Эрүүл мэндийн газрын дарга хэлж байна.